сурвалжлах баг Дундгой аймагт ирсэн байна. Дундгой аймаг энэ жил эсэлтийн ерөнхий шалгалтаараа улсдаа 5 дугаар байранд орсон. Мөн математик, нийгэм, физикийн хичээлдээрээ улсдаа тэргүүсэн амжилттай байгаа. За энэ аймгийн 2 сурагчтай эсэлтийн ерөнхий шалгалтын дээрээ 800 оноо авсны нэг Мартатай та бүхнийг уулзуулж байна. За Марта, юуны өмнө 800 оноо авсанд баяр хүргэе. Тэг ямар сургуульд эсэв? За баярлалаа. Миний хувьд гэх юм бол одоо аль намар говьмбсын Орос хэлний олимпиадад оролцоод тэгээд Орос руу 100% тэтгэлэгтэй суралцах одоо сургалтаа шийдчихсэн. Тэгээд одоо Москвад сэтгэл зүйч мэргэжлээр суралцсанаа. Энэ жилийн эсэлтийн ерөнхий шалгалтын тухайд бас их сурах хүчтэй байхгүй агуулгууд орж ирсэн гэдэг шүүмжлэл дагуулсан. Ерөнхийдөө их гайгүй байсан. Тэгээд тэр тамгагүй төрийг хүүхдүүдийг шүүмжилж байгаа харагдсан. Одоо ер нь миний үед гэх юм бол тэр тамгагүй төр одоо сурах хүчтэй байгаа зохиол одоо сурах хүчтэй байгаа зохиолуудаа судлах үгээр эсэлтийн ерөнхий шалгалт өгөөд одоо бухимдчихвэл одоо тохоо хүүхдийн бэлтгэлэл одоо муу энэ даа л гэж би дүгнэж байна да. Өөр ер нь сурах хүчтэй байхгүй чиний мэдэхгүй байсан ирнэ буутсан агуулга асуулт юу байсан бэ? Ерөнхийдөө байгаагүй. Би өөрөө нөгөө нэг монгол хэл бичгээр улсын олимпиадад бэлтгэсэн. Тэгээд бас түрүүбээр эзэлсэн улсдаа. Тийм болохоор нөгөө нэг бас бэлтгэл миний хувьд одоо илүү бас одоо бусад хүмүүсээс бас илүү өндөр байсан бах. Тиймдээж бас одоо энийг л мэдэхгүй байна да гэсэн агуулга бол ерөөсөй байгаагүй. Яг анхны оноогоо харахад бол сэтгэлд нэг их хүрээгүй юм. Тэгвэл цаанаасаа л ингээд 800 авцсан байх гэж их мэдрэгдээд байсан. Би өөрөө их ингээд нөгөө нэг олон ингээд уралдаан тэмцээнд орохоороо ингээд өөрийгөө одоо тэдэд орсноо шууд ингээд зөгнөөд тэг багштай шууд хэлцдэг байхгүй юу? Тэгээ манай багш ч гэсэн намайг одоо 800 аавна гэж маш их одоо хүлээж найдажсэн. Багшийнхаа одоо хүлээлтэд хүрсэндээ одоо маш их баяртай байсан да. Тэр үед маш их догдолсон. Одоо намайг бэлдсэн багш бол Монгол Улсын зөвлөх багш, Даш Зэвгийн Отгон Сүрэн гэж мундаг багш байгаа. Одоо маш олон жилийн туршлагатай, хүүхдтэй мэдлэг чадварыг маш харамгүй хайрладаг. Тийм мундаг багшийнхаа одоо өвчнөд мэдээж одоо бас өөрөө хичээл зүтгэлээр энэ оног авч чадсан. Аав ээжийн хувьд бол одоо манай аав ээж ямар нэгэн байдлаар одоо хүүхдээ за чи заавал 800 авъя шүү, чи заавал ингэ шүү, чи заавал амжилтанд хүрэх ёстой шүү гэж ямар нэгэн байдлаар надад хийж хахалт үзүүлж байгаагүй. Надад гол нь ингээд өөртөө цаг зарцуулах хичээх тийм одоо цагийг маш их гаргаж өгдөг. Чи би ингээ ийм юмд явна, би ийм давтлагатай, би ийм ажилтай гэхэд бол окей гэд ингээд чи одоо ийм мэрэгжил эзэмшч гэж тулгадаг тийм энгийн хүмүүс байдаг да. Яагаад сэтгэл зүйчээр сурахаар сонирхож байна? Багада их боддог байсан сэтгэл зүйчээр одоо нэг өсвөр наснд хүүхдэд ийм сэтгэл зүйн асуудал тулгардаг да. Тэр үедээ л би ингээд одоо манай сургууль тэр үед сэтгэл зүйч гэж ерөөсөй байгаагүй. Ихэнх сургуулиудад бараг байгаагүй хаа. Тэгээ ингээд би өөрөө ингээд сэтгэл зүйч болоод одоо ийм өсвөр насны хүүхдүүдэд одоо өөр тулгамдсан асуудлуудтай хүүхдүүдэд тусалж чадах юм байна гэдэг бодол тохоо үед надад нэг төрж исэн. Тэгэл одоо яг сургууль сонголт ингээл мэрэгжил сонголт их болоод ирсэн. Сэтгэл зүйч гэдэг мэрэгжил байсан. Тэгэл өөрөө бодоод гэрийнхэнтэйгээ ярилцаа. Тэгэл 100% одоо өвт итгэлтэйгээр шийдсэн дээ. Хувийн хичээл зүтгэл маш их чухал гэдэг ч гэсэн багшийн ур чадвараас бас их зүйл шалтгаалдаг гэж би боддог. Мөн одоо зөвхөн одоо би саясан шүү дээ тий. Одоо ингээл тест ажиллаад ингээл нэгийн тэд, хоёрын тэд, гурвын тэдгээ ингээд өөрийгөө хуурж байгаа юм шиг юм тавиад байхгүйгээр үнэхээр л нэг сэдв аваад нэг сэдвийг ингээд би яг юунд ярьж чадахгүй байх нэгээд ингээд сонгоод ажиллаад ч гэх юм уу тиймэрхүү байдлаар тэгээ эртнээс бэлдэж эхлэхээ гэж бодож байна. Манай одоо багш бол 10 дугаар ингээд сонгоо орж эхлэхээс л биднэрт ийш гэж юм байдаг шүү гэл ингээд материалуудыг ингээд харуулаад ингээд ингэдэг байсан. Одоо ийм зохиол орж ирдэг гэл. Тэгэхгүйгээр хүүхдүүд одоо ингээд 12 тоо ороод бэлдээл болчихно гэж одоо боддог төсөөлтөй байдаг гэж бас магадгүй. Тэгэхээр 12 тоо яг шууд ороо бэлдээ гэвэл амжихгүй. Эртнээс одоо бэлдээд өнөөдрөөс эхлээрээ хийж тий ер нь өнөөдрөөс эхлээрээ тэгээд эсэлтийн ерөнхий шалгалтаас гадна өөр зорилготой байгаарэ гэж бодож байна. Одоо гадагшаа сурах одоо зөвхөн одоо энэ босгыг л давандаа биш тэтгэлэг авах цаашдаа одоо бүр одоо англиэр өгөх гэж байгаа хүмүүс эдэр байх юм бол IELTS эдэр өгөө дүүцүүлдэг ч юм уу тий ер нь тийм том зорилготой байгаарэ тэгээд тэрнийхээ араас тууштай байгаарэ л гэж хэлээ да. За баярлалаа. За баярлалаа.